Эрхэм хүндэт ард иргэдээ Монгол төрийн төшиг болсон алтан мөрдөст генералуудаа та бүхэнд Монгол улсад цэргийн дээд генерал цол олгож эхэлсний түүхт 80 жилийн ойн цогтой халуун баярын мэндийг өргөн дэвшүүлье. Бүгдээрт Монгол Ард улсын ардын сайдрын зөвлөлийн 1944 оны 04-р сарын 28-ны өдрийн 52 дугаар тогтоолоор генерал хэмээх цэргийн дээд цолыг бий болгож эх орныхоо эрх чөлөө тусгаар тогтнолыг батлан хамгаалах үйл хэрэгт онц гарамгаа гавьяа байгуулсан цэргийн дээд дарга нарт олгон хэмээн журамлан анх төр цэргийн зүтгэлтэн 11 хүнд олгосон түүхтэй юм. Өнгөрсөн 80 жилийн хугацаанд Монголын төр засаг 226 эрхэм хүнд энэхүү нэр төр хариуцлагын илэрхийлэл болсон хүндтэй цолыг хүртээж тусгаар тогтнолоо бэхжүүлэх, үндэсний аюулгүй байдлыг хангах, төр улсаа хөгжүүлэх их үйл хэргийг даалгаж ирсэн түүхтэй юм. Монголын ард түмний баатарлагаар тэмцэж болсон эрх чөлөө тусгаар тогтнолоо хамгаалахын төлөөх 1939 оны халах голын тулалдаа, 1945 оны чөлөөлөгтэй, 1947 оны баруун хөлийн тулгаралт, 20 дугаар зууны хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг хөгжүүлэх их бүтээн байгуулалтад эдүүгийн даян дэлхийн эхийн төлөөх үйлс, мэрэгжлийн чадварлаг үндэсний аюулгүй байдлыг хангах тогтолцоог бэхжүүлэхэд үнэтэй хоньмор оруулж ирсэн үе үеийн генералуудаараа Монголын ард түмэн бахархан бас хүндэтгдэг үлээ. Эзэн богд Чингис хаан нэгэнтээ мянган цэргийг олох үе хялбар харин нэг жанжныг олох үе бэрх хэмээн айлдсан байдаг. Цэргийн жанжид дарга зарагч нарын манлайлал, өдөрт ур чадвар нь ялалт амжилтын үндэс, улс орон оршин тогтохын баталгаа болж байсныг Монгол цэргийн ялгуулсан түүх бэлхнээ харуулдаг үлээ. Монгол улсын аюулгүй байдлын гадаад дотоод орчин эрс өөрчлөгдөж буй өнөө үед цэргийн дээд цолтнуудын манлайлал, холч мэргэн ухаан, өндөр зохион байгуулалт, чадварлага удирдлага, эрхлэх дайцсан зан чанар нэн чухал гэдгийг зэвсэг түвшний ерхийг хамгаалагч онцлон тэмдэглэж хэлж байна. Монгол цэргийн буурал түүхийн хуудсанд тод мөрөг үлдээсэн үе үеийн эрхэм генералууд тэдний бат найдвартай ард тал болсон халамжид хань гэр бүлд нь Монгол төрийн нэрийн өмнөөс гүн талархлыг илэрхийлж эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монгол цэргийн ярав алдар үеийн үед мандан бодрохолтгой. Монгол улсын эргэн бий. Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн эргэний цэргийн үүргэн үнэнчээр биелүүлж, өвөг дээдсийнхээ ариун гал голомт болсон Монгол улсынхан галдашгүй дархан байдлыг ам бие үл хайрлан батлан хамгаалгаа. Эх орон, төр, ард түмэндээ амд гайлан тангаргалээ. Би ард түмнийхэн үндэсний эв нэгдэл, Монгол цэргийн шилдэг уламжлалан эрхэмлэн хүндэтгэж, цэргийн эрдэмт шамдан боловсрч, улсын нууцыг найдвартай хадгалж, Монгол улсын хууль, цэргийн дүрмийг чанд сахин биелүүлэхэн батлан тангаргалээ. Эх орноо батлан хамгаалагч дайчин би өргөсөн тангаргаасан эцваз төрийн хууль ёсны цээрлэл хүлээн. Ер нь бол яг цэргийн дарга гэдэг чинь цэргийн албаа хугацаанд л одоо өөрийгөө авч явах хууль эрх зүйн ёс суртахууны үндэс шүү дээ. Мөрд зүгэд энэ албанд орсон хүн энэ тангарагтаа захирагдж амьдэрдэг. Эр хүний хийх ёстой ажлуудын нэгийг хийсэн. Бид нар өөрийнхөө одоо эрх ашигаас илүү эх орныхоо одоо эрх ашигыг л яах нь тавьж тэрний төлөө одоо хөдөлмөрлөж байгаа маа гэдгийг харуулж байгаа. Тангарагаас ургана гэдэг бол баг эх орноос урсан дайны юм л яриад байгаа шүү дээ. Хэн хүний салаан дураар өргөд байх ш. Сэтгэл зүрхээрээ мөрөгдөв юм тангарагта. Нэг өргөсөн бол Няцаж болохгүй. Насан туршийн юм байдгийг. тэгээд энийг мартаж өгсөн.
минутад центрийн союзгочин эсгэлгийг өргөдөв. Монгол генерал. Монгол улс одоо нийшийн түүхэндээ гэж авч үзэн л да. Урд нь бол Жанжин гэдэг цолууд Монголд цэргийн жанжнууд байгаад үргэлж тэрний үргэлжлэл болоод генерал цол гэдэг цол Монголд ингээд олон улсын жишгийг дагаад ингээд бий болоод явсан. Бүгд наримдах Монгол ард улсын ардын сайд нарын зөвлөлийн 1944 оны 4-р сарын 28-ны өдрийн 52 дугаар тогтоолоор Монгол ардын армийн генерал цолыг бий болгож эх орныхон эрхчлөө тус гар тогтнолыг батлан хамгаалах үйл хэрэгт онц гармгаа гавья байгуулсан цэргийн дээд дарга нарт олгох журмын дагуу Цэдэнбал, Лавгсүрэн нарт дэслэгч генерал Балдан, Шагдаржов, Эрэндо, Зайсанов, Осор нарын 9 офицерт ушууч генерал цол олгожээ. За 1944 онд одоо генерал цол анх олгож эхлэх үед бол дотоод явдлын яамны сайд Шагдаржовт улсыг аюулаас сахиж хамгаалах ушууч генерал цол олгосон байдаг. За дотоод явдлын яамны сайдаар альж явах үедээ ушууч генерал Шагдаржов бол одоо 1945 оны чөлөөлөлтөй 1937 оны баруун хязгаарын хэрэг явдал гээд энэ үйл хэрэгт бол одоо тагнуулын олон томоохон арга хэмжээг удирдах улс орны тусгаар тогтнол хил хязгаарын аюулгүй байдлыг сахин хамгаалах бол энэ үйл хэрэгт өөрийн хувь нэмрийг оруулсан. Армийн генерал цолтой хүн ерөөсөө Монголын одоо шинэ үеийн түүхэнд ганц байдаг тойрцоо байдаг. Тэрнээс улсын баатар. Тэгээ батлан хамгаалахын сайд байсан. Хэлийн цэргийн командлагч байсан. Генералуудаас одоо цорын ганц армийн генерал цолтон болох Батын дөрж бол 1940-од онд одоо хэлийн цэргийн байгууллагыг удирдах байх үедээ баруун хэлийн аюулгүй байдлыг хангах тагнуулын бас томоохон операц арга хэмжээнүүдийг удирдах хэрэгжүүлж ирсэн. За мөн энэ үед бол дотоод явдлын яамны сайдаар ажиллаж ирсэн Бүтэмжийн Дөөнхөрчөв. За 1945 оны чөлөөлөлтөй анд тусгай групп удирдах одоо Өвөр Монголын нутагт тагнуулын арга хэмжээг ингээд биечлэн удирдах ажиллаж ирсэн. За мөн 1947 оны баруун хэлийн аюулгүй байдлыг сахин хамгаалах үйлдвэрлэлс тагнуулын хэд хэдэн томоохон арга хэмжээг удирдах. За Испанийг маршал Чавсантай уулзуулах уулзалтыг зохион байгуулах гэх мэт ийм томоохон одоо энэ түүхийн үйл явдлууд бол оролцсон байдаг. Үе үеийн генералууд үнэхээр одоо бидэнд үлгэр дуурайл болсон ийм сайхан генералууд байдаг байсан. Олон генералууд үедээ одоо хөндлөж явдаг. Дамдинжив гэж генерал байсан. Жанжин штабын даргаыг 10 хэдэн жил хассан Пөрүдэрж гэж генерал байна. Жарантан авха, Жамсрангийн Ямтан энтэйгээд одоо энэ улсад болох надад тийм боддог байхгүй би. Чингисийн зэргийн жанжингууд гэж нэг иймэрхүү ус байсан болов гэж. Тэгээд одоо батлан хамгаалахын салбар хэмэл Ёндан генерал гэж, Дижит генерал гэж байж байна, Жамсранжив генерал гэж байж байна тийм ээ. Жамсранжив за тагнуулын байгууллагын даргаар ажиллажсэн цэрэгцэн нар бол одоо 1990 оны ардчилсан хувьсгалууд одоо нэг ч хүний хамраа цус гаргалгүйгээр ингэж 50 замаар ингээ ялтан түрхэхэд нөлөөлсөн. Энэ мэт одоо улс орны тусгаар тогтнолын ийм чухал цаг үеүүдэд бол одоо Монголын генералууд бол ингэж төвчээж оролцож ирсэн байдаг. 90-ад оны ихэрч нэг зөвхөн жоохон хямарсан шүү дээ. Зөвхөн жоохон Монголын нийгэм хямраад. Батлан хамгаалах бодлогын шинжилэл цэргийн шинжилгээг эхлүүлэхэд татан оролцуулсан хүний нэг. Жаданбасад бол өдөр шинэгүй хөдөлмөрлөдөг бид нэгтгэх шаарддаг. Зөвхөн аваад үлдсэн шүү дээ. Ингээл ер нь олон хүнийг нэр дурдж болно. Жинхэнэ их орн тусуудсан байхгүй. Их орн гэдэг яг жинхэнэ утгаар ойлгосон. Тэгэл дараагийн үеийн одоо бид нар байна шүү дээ. Одоо бидний дараагүйч орн. Энэ манай Монголын цэргийн офицер генералууч нэгжлэн хүчтэй усаар. 2022 оны 3 дугаар сарын 18-нд Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэгт хүчний ерөнхий командлагч Ухнагийн хөрөл сүхийн зарилгаар зэвсэгт хүчний Жанжин штабын сурвалт бэлтгэлийн газрын дарга Хурандаа Гамболдын болорт бригадын генерал цол хүртээснээр Монгол улс түүхэндээ анх удаа эмэгтэй генералтай боллоо. За энэ бол ганц ингэж надад цол өгөөд за ингээ эмэгтэй хүн генерал болчлоо гэж байгаа биш. Тэгээ маш олон
одоо ер нь баг Монголын ихэнх эмэгтэйчүүд охтуудад аль салбарт хүн ингээд хичээж мэрэж авах юм бол бас хүрэх нэг тийм төвшин юм байдгийн байна гэдгийг харуулсан тийм хүмүүст одоо урам зориг өгсөн юм үйл явдал болсон гэж үзэж байгаа. Монгол хүн дотроо Монгол генерал байна гэдэг бол одоо үнэхээр бахархалтай. Энэ цолыг авж байгаа эрхэн бол өөрөө тэр шаардлагыг нь хангаж байх хэрэгтэй. Тэрийг мэдэрдэг байх хэрэгтэй. Энэ 80 жилийн хугацаанд цэрэг айрам хилийн цэргээр хэдэн 10,000 залуучууд дамжин өнгөрсөн. Монголын түүхэнд 200 гаруй генерал байгаа. Ер нь энэ генералууд л Монголын төрийн ялангуяа төр нийгэмд ажиллаж байгаа сэхэтний тэргүүг нэнд явсан юм байлээ. Олон сайхан эрдэнэтэд бий, олон сайхан аюулслаг удирдагчд бий, олон сайхан цэргийн жинхэнэ мэрэгжлийн аас болсон усуд байдаг. Тийм учраас энэ гурван шаардлагыг хангасан усуд генерал болдгийм байна гэж би бодож явдаг. Генерал цолны одоо хариуцлагыг өөрч тэр хэмжээгээр бас ажиллана гэдэг бол хооны өөрөөс их шалтгаалдаг гэдэг өндөр ёс зүйтэй байх хэрэгтэй, хамт олоноо удирдах чармааж байх хэрэгтэй гэж ойлгодог. Генерал цолагчин ер нь бусдын ярьж байгаа тэр бэлэг дэмбэрэлтэй зүйлийг сонсохоор бол хувь заяаны цол гэдэг. Генерал цол зүүсэн бол тэр насан туршдаа тэр энэ ертөнцөөс одсон ч гэсэн бас генерал гэдэг цолоор дуудуулж байгаа шүү дээ. Их үнцэнтэй. Дэлхийн хэмжээнээс бол шүү дээ. Тэгээ дэлхийн хэмжээнээс бол хаач очсон генерал хөнгөлтөр зүг бол генерал хөнгөж юм хүн байх ёстой. Тэр хэмжээнд үнтгэж тэр хэмжээнд харилцдаг. Монгол улсад генерал цолтон олгож эхэлснээс хойш 80 жилийн хугацаанд нийт 226 генерал. Энэрхэн цолыг хүртэж маршал 1, айрмын генерал 1, хурандаа генерал 8, дэслэгч генерал 20, хошууч генерал 124, бригадын генерал 72, генералуудын нэгнээс бүгд найрамдах Монгол ард улсын баатар цолтон Юмжаагийн Цэдэн бол Жамингийн лавгс сүрэн, Батын дорж, Будчийн цог, Жүгдэр дэмдийн үр аригчаа, Дугрын гунга, Хөдөлмөрийн баатар Базрын Цэдэн иш, Жамбын Жамин нар төрөн гарчээ. Генералуудаас дайнд оролцсон 34, төрийн өндөр албан тушаал хашсан 15, сансрын нисгэгч 1, энхийг дэмжих үйл ажиллагаанд үр гүйцэтгэсэн 10 гаруй генерал байна. Алтан мөрдөст генералууд эх орон ард түмнэн хамгаалах, ариун үүргээ нэр төртөө гүйцэтгэж, төр улсынхаа түшиг тулгуур, үйлс бүтээлээрэн үлгэрлэн дагуулагчид, үндэсний сэхэтний манлайлагчид билээ. Үндэсний аюулгүй байдлын салбарт ажилладаг эрдэмтэн гэж бид тооцогддог л да. Үндэсний аюулгүй байдлагч ерөөсөө үндэсний үнэт зүйлээ хадгалж бусдын халдлага үгүйсгэлээс хол байх тухай асуудал шүү дээ. Жирүүгээр хэлэх юм бол хүн өөрийнхөө нутагт өөрийнхөө гэрт амгалан тайван аз жаргалтай амьдрахыг хэлж байгаа. Аюулгүй байдлын асуудлыг бол гурван төвшөнд авч үздэг болсон. За энэ юу гэхээр зэрэг дэлхийн аюулгүй байдлын асуудал, дэлхийн нийтээрээ хүн төрөлхтөн аюулаас одоо хамгаалах хэрэгтэй байна гэдэг асуудал. Дараа нь одоо олон улс бүс нутгийн асуудалд энд бол улсын аюулгүй байдал гэдэг асуудал яригдах юм байна гэдэг. Тэгээд үндэсний аюулгүй байдал. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэж манай жишээлбэл байдаг тийм ээ. Төрийн 3 хүндрэлэг ордог. Тэгэхээр бид бол төрийн 3 хүндрэлэг одоо Монгол улсын үндэсний аюулгүй байдлын төлөө зүтгэх бүх нөхцөл юмыг бол
хангах юм мөрхтэй байгууллагууд байдаг. Төрд жижиг албан тушаал гэж байдаг биш. Тэгэхээр төрийн нэрийн өмнөөс альва үйлчлэгээ үзүүлж байгаа бүхэл хүн төрийнх. Тэр төрийн албан хаагчийн иргэдэд үзүүлж байгаа үйлчлэгээний тэр хүртээмж, тэр чанараар төрийн үнэлгээ гарчиж гээд болж байгаа. Тэгэхээр энийг бол тэр төрийн албан хаагч их ухаалгаар бэлэн байх хэрэгтэй байхгүй энд. Өөрөөр хэлбэл бэлтгэлтэй тэр ажилда тэнцдэг байх хэрэгтэй. Ям бидлээд зан хаашаа өөрчлөөд энэ улс орныхоо эренбэлж авах ёстой тэр эрэм дараагаа алдаад хувийнхаар хишгийг дээдлчихэд байх юм бол бид нар тэр нь ирээдүй энэ баталгаа, амь амьдралын баталгаа, тусгай тогтнолын баталгаа хаана байх? Бид нар өөрийн гэр оронтой, сайхан нутагтай, баялагтай тэгээ эндээ сайхан амьдрах нь хүн болгоноос хамаарна. Зөвхөн улс төрч биш, иргэн болгоноос хамаарна шүү. Хариуцлага гэдэг чинь бол уг нь монгол хэлнийхээ агуулгын хувьд л хийх ёстой тэр үүлийн хэлдэг юм байлээ шүү дээ. Хариуцлага гэхлээр нэг аргамж авах зүйлийг яриад байгаа шиг үгүй байхгүй. Тэгэхээр аюулгүй байдалд бол төрийн зүтгэлтнүүд голлохоор л гүйцэтгэх ёстой. Хийж байгаа үйл бүхэн, гаргаж байгаа бодлого, шийдвэр бүхэнд энэ асуудлыг бодолцож гаргах ёстой. Нэг ч асуудалд энэ асуудлыг тавихгүйгээр гаргаж болохгүй. Тэгэхээр энэ хүмүүсийн үр гөрөөл бол хамгийн өндөр байх ёстой гэж ингэж бодож байгаа. Яг сүүлийн үед бол бас нэг хүмүүсийн дотор нэг тийм зэвсдүүчин айрамтай холбоотой нэг тийм сөрөг мэдээллийг одоо санаатаач гэдэг юм уу, санамсаргүйч гэдэг юм уу, тийм олон нийтийн дунд түгээх, эсэргүүцэх энэ нэг тийм сулруулах яриа байгаад. Тийм учраас энэ мэдээллийг ямар нэгэн шүүлтвэргээр шууд хүлээж аваад тэгээд тэр мэдээллийн хүнзэн дээр одоо туушрах ийм хандлага байдаг. Энэ юутай холбоотой гэхээр нөгөө бидний бүтээн байгуулад байгаа нийгэм, тэр нийгмийн чинь үнэт зүйлүүд, тэр нийгмийн чинь мөн чанартай ийм холбоотой зүйл. Тэрнээс гинтхэн одоо цэрэгтэй дургу болоод цэрэгтэй муу болоод байгаа юм бол биш. Хүн ардын ихэнх хэсэг одоо манай нийгмийн цэргийн албатай тодорхой хэмжээнд ардын одоо энэ цэргийн албатай айрамтай холбогдлого айл гэр бүл гэж бол ерөөсөө байхгүй. Тэдний амьдралд бол их чухал үүрэг гүйцэтгэсэн байдаг байхаа гэж би боддог. За миний хувьд бол цэргийн албан хаагч байсан, цэргийн сургууль академи дүүргэсэн гэдэг энэ үзүүлэлтээрээ бол одоо сансрын нисгчдийн бэлтгэл ажилд сонгон шалгаруулахын ажилд нь бол их тодорхой үүрэг гүйцэтгсэн гэж би ингэж боддог. Ямар ч утгаар бодсон бид бол цэрэг айрам ард түмэндээ үргэлж талархалтай хандаж явах ёстой юм аа. Тэрний хариу болгож одоо хүүхд залуучуудаа эх орон хүмүүжлэр хүмүүжүүлж эх орноо эцэг эхэн төр засгаан гэсэн одоо ийм бодол санаа тэмүүллийг бол залуу хүмүүст олох ёстой юм да. За энийг хийхдээ бол бид дан ганц хэдэн генерал гүгээд байхгүй. Монгол цэргийн нэгдсэн холбоо гэж байдаг. За төрөл мэрэгжлийн цэргийн холбоодууд байдаг. Тэгээ энэ бүхэнтэйгээ нийлээд бид энэ залуучуудаа нэг бас зөв ийм ойлголттой, зөв сэтгэлтэй, зөв санаа бодолтой хүн байгаасай л гэж одоо энд бол оролцож ингэж ирсэн. Эх орныхоо өмнө ус үүргийн гүйцэтгсэн гэж бахархах тийм бахархал одоо цэргийн албан хаасан хүнд төрөх ёстой. Одоо Монгол цэрэг дүүл жинхэнэ цэрэг гэдэг. Дээш нь саад утгын цэргийн дангартал үнж байгаа байхгүй юу? Монгол цэрэг өнөөдөр дэлхийд нэртэй цэрэг болсон. Үргээ гүйцэтгээд явж байгаа. Бусад дэлхийн зэвсэгтөгчнүүдийн энэ зэрэгтэй явж байгаа.
энэ инхийг дэмжих ажиллагаа, инхийг сахиулах ажиллагаанд Монголын цэргийн албан хаагчдын гүйцэтгэсэн үүрэг бол их. Монгол улсыг улс төр дипломатын аргаар батлан хамгаална гэсэн бодлогот бол энэ маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа ийм ажиллагаа. Одоо ч гэсэн нэг бүтэн бүхэл батальон инхийг сахиулах хашиж байна. Өмнөд Судан. Тэр байтугай инхийг сахиулах ажиллагааны цэргийн командлагчаар Монгол генерал томилогдож нэгдсэн үндэсний байгууллагын томилгоогоор томилогдсон ажиллаж байгаа эдгээр бол манай энэ одоо үйл хэрэг их амжилттай явж байгаагийн илэрхийлэл. Цаашдаа нар хэмжээ бол улам сайн үргэлжлээд явах байхаа гэж бодож байна. Явах ч одоо ёстой гэж. Монгол улсын зэвсэг төчин 2002 онд бүгд найрамд гарсан Конго улсад явагдсан нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай инхийг сахиулах ажиллагаанд цэргийн 2 ажиглагч улс зориг илгээснээс хойш өдгөө 18,000 гаруй цэргийн албан хаагчид дэлхийн халуун цэгт өөрийн амжилтаа гүйцэтгсээр байна. Монгол улсынхаа төлөө сүтгэе! Монгол улсын ерөнхийлөгч зэвсэгчдийн ерөнхий командлагчид нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын шийдвэрээр регионал эрдэнэт бүгд найрамд Кипр улсад явагдаж байгаа инхийг сахиулах ажиллагаанд хүчний командлагч нар томилогдсныг илтгэе. Бүгд найрамд Кипр улсад явагдаж байгаа инхийг сахиулах ажиллагаа 1964 оны 3 сарын 4-нд эхэлсэн түүхтэй. За энэ жил энэ ажиллагааны одоо 60 жил тохиосон. Тэгээд энэ хугацаанд 60 жилийн хугацаанд 150 гаруй мянган зэрэг үүрэг гүйцэтгсэн байгаа. За тэгээд Монгол улсаас одоо анх удаа бид бүхэн энэ ажиллагаанд энэ 60 жилийн хугацаанд одоо ирж үүрэг гүйцэтгэж эхэлж байна. Тэгээд одоо бид бүхэн бол 3 сард 2 сард ирээд 2 сарын 4-нд ирээд за энд одоо өөрийнхөө Монгол улсынхаа далбаг энэ ажиллагаанд одоо мандуулснараа бол одоо Монгол улсын гадаад бодлогыг улс төр дипломатын аргаар хангах үндсэн нэг үүргийг бол одоо энэ Европын холбооны орн буюу Кипр улсад одоо бид бүхэн инхийг сахиулах ажиллагаанд үүрэг гүйцэтгэж эхлэв байна. Анхаар бие бүргэд одоо төрийн цэргийн байгууллага, хууль зүйчний байгууллагын эмэгтэйчүүдийн яг 16.6% нь одоо бие бүрэлдэхүүний эмэгтэйчүүд. За энэ бол дэлхийн бусад орнуудтай харьцуулах юм бол бас харьцангуй өндөр тоогдож байгаа. Одоо ардчилд хөгжсөн Америкт хэд 14.4 гэж байгаа байхгүй. 1990 онд цэргийн талаар, зэвсэг хүчний талаар мөрддөг нэг л хууль байсан. Бүх нийтийн цэргийн үүргийн тухай хууль гэж. Гэтэл цэргийн байгууллага энэ шинэ нийгэмд бол бүх цэргийн байгууллагын үйл ажиллагаа зөвхөн гагцхүү хуулиар зохицуулагдаж явах ёстой. Тийм учраас цэргийн шинжил бол хууль эрх зүйн шинжилгээс эхэлсэн гэж хэлж болно. Зэвсэг хүчний цэргийн үйл ажиллагааг, бодлого үйл ажиллагааг зөвхөн хуулиар зохицуулахын тулд энэ хуулийг санаачлах, төслийн боловсруулах, их хурлаар батлуулах гэсэн ийм одоо нарийн чимхлүүр ажилд бол би гаруй оролцож байсны хувьд энэ бол хамгийн одоо төвөгтэй, тэгтээ хамгийн чухал арга хэмжээ байсан гэдгийг одоо би зохон хэлмээр байна. Нэгэнд Монголын төр гэж байна, Монгол улс гэж байна. Нэгэнд улс байгаа юм чи улсаа батлан хамгаалах үүрэг чиглэлтэй зэвсэг хүчин байж таарна, айран байж таарна. Тэнд тодорхой ажил албан тушаалуудыг эрхэлсэн байлдагчаас эхлээд дэслэгч, ахлагцлагч, Ахмад хошооч, туранда хуранда гэдэг ингээд дэшээ генерал гэсэн цолтой улсууд байж таарна. Энэ бүгдийг бол үгүйсгэж ерөөсөө болохгүй. Тэд нар маань бол өөрсдөө угаасаа би бол итгэж байгаа юм. Энэ цолыг зүгээд ирэхээр угаасаа хариуцлага нөр болоод ирнэ. За өнөөдөр байгаа генералууд нар бол бүгд л ажил албан үүргээ нэртэр тодорхой хэмжээнд гүйцэтгэл ирсэн улсууд. Монгол төрийн бат төшөг болсон Монгол төрний хаан
сайн сайхны төлөө үнэнчээр зүтгэж яваа ахмадтай ч генералтай Монгол улсын цэвэрлэсны 80 жилийн хөлтөхөөр баярын мэндчилгээ хүргэж генерал та нөхдөй минь үлэс бүтээлч хамтар биелэгшин чэнэрүү саруу ангэрла хуучин атэрглар дүүрэн байг гэсэн түмгэлзэд төшин гэрээлийн хэрүүлийг өргөндөрчүүлээ. Өрсөх дайсан бүрийг өвдөг сүгдүүлэн номготгох бүх цэргийн их хар сүлд бол эзэн Чингис хааны үеэс уламжлан эрхэмлсэн туураг тусгаар Монгол улсын төр цэргийн сүр хүчний бэлэгдэл. Сүсгэлэн дээдлэх хорон дэд шүтэн билээ. Дэгстэй өнөөгийн мөртнийг эрен зооны бахархада болоо